2020 оны 5 сарын 13-ны өдөр батлсан алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого батлах тухай 52 дугаар тогтоолын 1-р хавсралтын 4-р зорилт болох чадвардаг ёс зүйтэй төрийн алба гэсэн хэсгийн 1-р үе шатны 3-т төрийн албанд ёс зүй сахилгах хариуцлагын оновчтой тогтолцоо бүрдэж ёс зүйтэй төрийн алба төлөвшнө гэж 2-р шатны 3-т төрийн алба хаагчид нийгэмд ёс зүй сахилгах хариуцлагаараа үлгэрлэх тогтолцоо бэхжсэн байна гэж 5-6-р зорилт авилгагүй засаглал гэсэн 1-р үе шатанд авилга ашиг сонирхлын зөрчлөөс сэргийлэх хууль эрх зүй болон бодлогын орчин шударга ёсыг эрхэмлсэн бүх нийтийн хандлагыг төлөвшүүлэх үе гэж тус тус зорилтыг дэвшүүлсэн байгаа үлээ. Монгол улсын эдийн засгийн өсөлтийг дэмжих, эдийн засгаа сэргээх, эрчимжүүлэх хүрээнд жижиг дунд аж ахуйн нэгжүүдийг төрөөс баталгаа гаргасан хөрөнгө оруулалтаар дэмжин хөгжүүлэх чиглэлээр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан Монгол улсын хөгжлийн мега төслүүдэд хөрөнгө оруулах чиглэлээр Монгол улсын хөгжлийн банкыг байгуулсан билээ. Гэвч энэхүү хөрөнгө оруулалтууд зорилтод салбартаа, зорилтод бүлэгтээ тэр бүр хүртэхгүйгээр улс төрд нөлөө бүхий албан тушаалтнууд хувийн ашиг сонирхлоор завшсан зээл олгоход баримтлах хууль тогтоомжийг зөрчин нөлөөлж өөрийн хамаарал бүхий хуулийн этгээдэд олгуулсан улмаар энэ хэрэгтэй улс төрийн болон эрүүгүй хариуцлах хүлээлэх гэсэн явдал удаа дараа гараад байна. Энэ нь улс төрд нөлөө бүхий этгээдүүд шийдвэр гаргах төвшний албан тушаалтнууд төрөөс баталгаа гаргасан хөнгөлтэй нөхцлөөр их хэмжээний зээл хөрөнгө оруулалт бий болгож тэдгээрийг эргээд өөрсдөө хувийн хамаарал бүхий хуулийн этгээдүүрээ дамжуулан хувааж авч байгаа маш ностой ашиг сонирхлын зөрчил үүсэд байгаа юм аа. Үүний улмаас Монгол Улсын Хөгжлийн банкны чанаргүй зээлийн хэмжээ өсөж банкны эрсдэл даах чадвар үгүй болох Хөгжлийн банкыг санхүүжүүлсэн олон улсын бондын эргэн төлөлтөд эрсдэл учрах Монгол Улсын олон улс дахь зээлчих зэрэглэл буурах зэрэг ара араасаа шатлсан олон сөрөг үр дагавар бий боллоо. Эдгээр зүй бус асуудлуудад авилга албан тушаалын хэрэгтэй холбоотой гих олон нийтийн хардлага эрс нэмэгдэж төрд итгэх иргэдийн итгэл буураад байна. Иймд нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урдсан сэргийлэх тухай хуулийн зорилтыг хангах төрд итгэх иргэдийн итгэлийг нэмэгдүүлэх нийтийн албаны үйл ажиллагааг хувийн ашиг сонирхлын зөрчлөөс хамгаалах зорилгоор авилгалтай тэмцэх газарт хөрөнгө оруулагын мэдүүлэг гаргадаг төрийн алба хаагчдын хувьд одоогоос давсан хэт их хэмжээний зээл бусад этгээдээс авах хуулиар хүлээсэн үүргээ хөсөрдүүлж давхар бизнес эрхлэх төрөөс баталгаа гаргасан альва төрлийн зээл хөрөнгө оруулалтыг хувийн хөвчлийн урдуур орж завших өөрийн хамаарал бүхий этгээдэд олгуулахар нөлөөлөх асуудлыг хориглох талаар зохицуулт хийх зайлшгүй шаардлага тулгарад байна. Дээр дурдсан хууль зүйн болон практик шаардлагуудыг үндэслэн авилгын эсрэг хууль заасны дагуу хөрөнгө орлогын мэдүүлгээ гаргадаг албан тушаалтан албан үүргээ гүйцэтгэх үедээ ипотекийн зээл болон эрүүл мэндийн үйлчилгээ авахаас бусад зөрүүлтээр хувийн ашиг сонирхлын мэдүүлгтэй мэдүүлсэн жилийн орлогын 80% дээш хэмжээний зээлийг бусад этгээдээс авах эсвэл төрөөс баталгаа гаргасан хөрөнгө оруулалтын альва этгээдэд хууль зөрчсөн олгуулахар нөлөөлөх улс төрд нөлөө бүхий албан тушаалтан тэдгээрийн хамаарал бүхий этгээдийн хувь эзэмшдэг хуулийн этгээд төрөөс баталгаа гаргасан хөрөнгө оруулалтанд хамрагдах зэрэг асуудлыг хоригдож үүнийг нийтийн албан тушаалаас чөлөөлөгснөөс хойш 2 жилийн хугацаанд мөн дагаж мөрдөх асуудлыг тодорхой зохицуулсан нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урдсан сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсрууллаа. Уг хоригдсон зохицуултыг нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урдсан сэргийлэх тухай хууль заасан нийтийн албан тушаалтан
хөрөнгө оруулагын мэдүүлэгтэй зээлийн зөрүүлэлт, өөрийн хамаарал бүхий хуулийн этгээдтэй үнэн зөв тодорхой мэдүүлэх үүрэгтэй байх, хууль зөрчсөн тохиолдолд хүлээх хариуцлага зэрэгтэй нийцүүлэл нь боловсруулсан болно. Түүнчлэн нийтийн албан тушаалтны хувийн ахуйн нөхцөлөө сайжруулах, хуулиар тогтоосон хэмжээнд хувийн аж ахуй эрхлэн орлого олох, эмнэлгийн тусламж үйлчлэх авах зэргийг авах эрхийг хөндөхгүй байх асуудлыг хоригдохгүй байхаар зохицуулсан. Хуулийн төсөлтөд холбогдуулан хуулийг дагж мөрдөх журмын тухай хуулийн төслийг боловсрууллаа. Эрхэм улсын хурлын гишүүдээ, энэ хуулийн төслийг хэрэгжүүлэх шийдвэрлэж өгнө үү?